Өглөө авдаг. Тэр өдрөө гарсан юм. Тэр арай нагас. Эрслэр. За даа ирсэн шүү. За. За улсын хурлын сонгуулийн Баянгол дүүрэг энэхүү тойрогт нэр дэвшиж байгаа Инх Чимэг хонгор зул хоёртойгоо тойрог дээр өнөөдөр хамт явж ажиллаа. Иргэд сонгогчтой танилцаж уулзаж явлаа. Тэгэхээр үндэсний эвсэл үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж, үндэснээрээ баяжээ. Өөрөө бүхий бодлогын хэрэгжилтийг мөрийн хөтөлбөрөөр хэрхэн яаж хангахыг маш тодорхой буулгаж өгсөн байна. Бодлогын хэрэгжилтийг хангахад зайлшгүй болсон хүчний маш чухал. Болсон хүчин бүхий нэр дэвшчихнэ. Та бүхэн бүгдээрээ салбартаа тулгамдж байгаа асуудлуудыг хэрхэн яаж шийдэх үү гэдэг тал дээр зорилгоо олгож нэр дэвшиж байгаа. За энэ удаагийн уулзалт боловсролын сэдв дээр анхаарна. Өнгөрсөн 34 жилийн хугацаанд төрөөс боловсролын талаар баримтлах бодлогын баримт бичгийг улсын хурлаас гаргаагүй. Гэтэл боловсролын бодлого маань хамгийн чухал. Хэдэн жилийн өмнө гадны байгууллага Монголын хөгжлийн гарцыг юу гэж харж байна гэж иргэд залуучуудаас асуусан байдаг. 93% нь боловсрол гэж хариулсан. Бид үндэсний үйлдвэрлэлээ дэмжих, үндэснээрээ баяжих шууд боловсролтой холбоотой. Үндэсний үйлдвэрлэл талдаа үйлдвэрлэл эдийн засгийн орчинд зайлшгүй шаардлагатай боловсон хүчнийг боловсролын салбар маань төдийлөн бэлтгэж хөдөлмөрийн зах зээл нийлүүлж чадахгүй байна. Агуулга дотроо задаргаатай эрдэм номоор баян гэдэг эрхэм зүйл бий. Тэгэхээр би Инх Чимгээс шууд нэг асуулт асуумаар санагдаж байна. Хэрвээ та маргааш боловсролын сайдаар томилогдвол хамгийн түрүүнд ямар асуудлуудыг атгаж авч арга зам гарцыг нь хэрхэн яаж шийдэх вэ? Ер нь Монгол улс боловсролоо хаяад 30 жил болцсон гэж та сая ярьлаа шүү дээ. Ер нь бол гэсэн ойлгомжтой. Хамгийн түрүүнд хийх ажлууд ерөөсөө боловсролын философиг тодорхойлно. Бид яг ямар монгол хүн хүсэж байгаа. Яг ямар монгол хүн ирээдүйд хэрэгтэй юм. Ямар чадвар суул өстэй. Тэр хүмүүс дэлхийн хаана яаж орших вэ? Дэлхийн хаана очиод ямар байдлаар амьдрах чадвартай бий болох юм гэдгийг бид эхлээд тодорхойлох хэрэгтэй. Одоо ингэж яг монгол хүнийг ямар хүн болоосоо гэж хүсэж байгаач бид мэдэхгүй байна шүү дээ. Тэгэхээр нөгөө өөрсдөө бидний яг зорилгын тодорхой биш болохоор хэрэгжүүлж байгаа хөтөлбөр арга хэмжээ тэр арга зүйн ерөөсөө тэмдэглэж өгөхгүй монгол хүн бүрч. Тэгээд тэрийг хамгийн түрүүнд барьж байгаа. Тэгээд түнчлэн яг одоо сүүлийн жилүүдэд бол нөгөө хөв соёлоо өгөөсгсөн. Нөгөө талдаа хит дэлхийг шүтсэн гэдэг нэг хоёр талцал бий болсон. Тэгтэл яг тэрний нэг юм төгс тэнцвэрийг яаж болох вэ гэж байна. Бид ерөөсөө өв соёлоо хайж болохгүй. Тэгээ нөгөө талдаа биднээс дэлхийгээс гацарч болохгүй. Энийг яг яаж гоёмаач буюу одоо зөв тэнцлийг нь олох гэдэг. Тэгээ Монгол хүн гэдэг чинь өөрөө бас нэг өөрөө гэсэн identity буюу нэг онцлогтой зүйл байна шүү дээ. Тэрийг сүүлийн үед аяг хайцсан. Бүх уламжлал руугаа нөлөөлжтэй тэрийг үйл хамсалж чинь. Нөгөө талдаа хит дэлхийг ингэж үзэж чинь. Тэнгүүд нэг өв соёлоо хүндэтдэг хүмүүс маань хоорондоо зөрчил бий болж байна. Гэтэл улсын үед бодлогын төвшөнд яаж авч үзсэн юм. Яг монгол хүн гэж юм байна. Тэрийг боловсруулах системд яаж бүрдүүлсэн. Дэлхийн төд ямар хөтөлбөр боловсруулах систем. Тэрийг ямар багш заах систем. Ямар орчинд заах систем. Гэт энийг ингээд нэг бодлогын төвшөнд тодорхой гаргаж ирэхгүй. Бид эд чи одоо ингээд сүүлийн хэдэн жил ингээд хахад дандаа гадаад юм орчуулсан гоё нэртэй гоё хөтөлбөр байгаа. Тэгэхээр яг монгол хүний нас итгэн онцлогтой өөрийнх нь нэг юм тэр цаана байгаа identity үнэхээр хүрч чадчихна гэдэг ч юм уу асуудал байна. Тэр л ерөөсөө миний нэг юм одоо энэ устдад орж байгаа зүйл гэх юм үү. Одоо бид нар энэ 96 дугаар сургуулийн одоо сууж байгаа. Өнөөдрээс сургуулийн анги төгрөл нэг анги байгаа хүүхдийн тоо 45-аас 60 хооронд байгаа шүү дээ. Яг урсан сургууль цэцэрлэг хүүхдийн нэлээд хүндэтгэд энд бид нар хизээч монгол хүнийг
өөрсдөө бодож байгаагаар боловсруулж хийж чадахгүй юм бүтээл байлаа. Тэгэхээр энэс ахуулаад хийх ажил маш их байна. Үндэсний өвсөл төрөөс боловсролын талаар баримтлах бодлогын баримт бичиг гараагүйг мэдээд салбарын бодлого бүхий төлөөлөл болсон эрдэмтэн судлаачдыг нэгтгэхэд ажлын хэсэг байгуулад 2 жилийн туршид үргэлжлэх бодлого боловсруулах ажлыг эхлүүлээд явж байгаа. Энэ маань 25 оны 1 сард дуусна. Гэтэ бид мөрийн хөтөлбөртөө 17 эрдэмтэн судлаачдаас бүрдсэн ажлын хэсгээс саналыг нь авч зайлшгүй шийдэх асуудлуудыг маш тодорхой тусгаж өгсөн. Тэгэхээр үндэсний боловсролын бодлогыг үндэсний өвсөл санаачлаад босруулж байгаа. Харамсалтай нь хориотож мэдлээ. Гэхдээ хориотсон ч гэсэн үнийг мэдээд хийх л ёстой шүү дээ. төрийн өмнөөс өнөөдрийн энэ төрийн ирэх барьж байгаа эрх мэдэл хийх ёстой ажил шүү дээ. Тийм. Бид өмнөөс нь захиалгын өгч мэргэжлийн усуудыг ажиллуулж байгаа. Тэгэхээр үндэсний боловсролын бодлого маш чухал. Бид нар чинь хоёр их гүрний дунд оршин тогтнож байгаа улс. За үндэсний өв соёл, үүх, түүх бусдаас ялгарх онцлог. Тэгэхээр одоо суур боловсрол гэх юм одоо мэргэжлийнх нь үг хэллэгийг бас андуураад иж магадгүй. Ямар ч байсан цэцэрлэгийн нас, сургуулийн нас энэ бол Монгол хүнийг одоо илүү одоо Монгол identity төлөвшөл одоо ингээд бэлтгэдэг. За энэ дараагийн шат их үйлдвэрлэлийн төвүүд илүү мэргэжлийн чиг баримжаатай. Тэгэхээр энэ илүү мэргэжлийн чиг баримжаатай одоо болох, одоо мэргэжлээ зөв сонгох. Энэ дэр асар том очоод дутагдал бай. Яагаад вэ гэхээр ажил олгогчийн зүгээс илүү политехникийн коллеж, техник мэргэжлийн чиг баримжаатай бэлтгэсэн боловсон хүчин 70% нэрэлт хэрэгцээтэй байхад боловсролын салбараас сэргээрээ 70% нь одоо ихтэй сургууль төгсөгчд байгаад байдаг. Энийн үндс нь цаад учир шалтгаан нь юу гэхээр төр засаг эдийн засгийн бодлогыг тодорхойлоогүй өнөөдөр хүнсүдэ аж ахуй уурхаал гэж яриад байдаг боловч яг ямар одоо үйлдвэрлэлийн төвшөнд нөөц болцоо юу байгаа юм тэрийг ердөөсөө тодорхойлоогүй. Тэгэхээр ерөнхий боловсролын сургуулиудыг төгсөөд ажил мэргэжлээ сонгоход асар дутагдaltaй байна. Хүүхд өөрөө сонгож чад. Тэгэл эмээ өвөөгөр наав ээжээгээр нь за аав чинь багш байсан бол багш гэр ингээд. Гэтэл мэргэжилтэй болж сургуулаа төгсөөд тогтвортой ажилдаа бол ихээр ингээд зөрөөд байгаа байхгүй. Энэ асар том дутагдaltaй. Ерөөсөө уйлдаа. Тэгэхээр үндэсний өвслээс эдийн засаг нийгмийн бодлогын төлөөлөл бүхий боловсролын салбарыг одоо удирдах болгож эдийн засгтайгаа уялгээд байгаа. Тэгээ манай мөрөө хөтөлбөр дээр туссан тэр хамгийн гоё нюанс нь юу юм гэхээр нөгөө ажлын байран дээр ямар чадвар хэрэгтэй байгааг боловсролын салбартаа уйж өгөөд одоо бид нар дээр тулгамдаад байгаа асуудлыг шийдэх гэдэг л нэг гоё концепт явж байгаа байхгүй. Тэгээ яг одоо ингэж яа гэм боловсролын салбарт ихэд чинь яг үнэхээр амьдрал хэрэгтэй чадвараа суулгах чадчихна хөтөлбөрт нь байна уу багш нар нь байна уу гэдэг ингээд бидний ингээл боловсролын салбар яваад байгаа юм шиг байна. Тэнгүүтээ нөгөө тал дээр тэр сургуулаар ингээд төгсөөд орж ирсэн хүмүүс чинь ажлын байран дээр головдох нэг асуудал гарч ирж байгаа нэг. За эсвэл бүр гадаад төгсөөд ороод ирсэн хүмүүс нь болохоор ажлын байраа голох нэг юм асуудал гарч ирж байгаа. Тэгэхээр энд нөгөө нэг юм уялдаа холбоо гэж бид нар яриад байгаа шүү дээ. Матчинг хэрэгтэй. Тэр юусоо алдагдаад удцсан нь өөрөө улсын хувьд өөрөө боловсролын одоо хүний нөөцийн бодлого нь алдагдсан. За тэр бүр хамгийн анхан шатнаас алдагдсан. Тэр нь нөгөө сургуулийн өмнөх боловсрол буюу цэцэрлэгийн шатнаас алдагдсан. Яг нэг хүүхд өөрөө төлөвшөх нас нь 0-7 нас гэдэг. Тэгээ тэр 0-7 наснд яг хүн хэн болж өсөхөө гэдэг үндсэн тэр нэг юм хандлага, харилцаа бүх зүйл нь ингээд тогтож байгаа байхгүй. Тэгэхээр СӨБ дээр жишээ нь буюу сургуулийн өмнөх боловсрол дээр алдагдсан. Бага боловсрол дээр үндсэн суурь чадваруудыг бас хангалттай өгч чадхаа болсон. Хүн гэдэг амтэн чинь нэг юм 7 чадвараар хүний нэг оюун ухаан гэдэг зүйл тодорхойлогдож байгаа шүү дээ. Хөдлөх, тийм орчинтойгоо харилцах, ярианы, тэгэл тэр нөгөө энэ мэдрэмжийн тэгээ хэл яриа
тэгээд тэр нөгөө унших чадвар, математикийн чадвар гэдэг янз янзын олон чадруудыг ерөөсөө бага боловсрол дээр нь суулгаж өгөх хэрэгтэй байхад манай Монголд зөвхөн нэг юм тодорхой нэг юм одоо тоо бодох, хурдан унших гэх юм уу те ингээд нэг суурь чадруудыг ингээд бүтэн биш одоо хэсэгчилж хөгжүүлээд байгаа нь өөрөө тэр хүний суурь чадвар багаасаа тогтож өгч чадахгүй байгаагийн нэг илрэл. Тэгээд тэр нь өөрөө ингээд харахад бага наснаа ингээд яваад байгаа. Гэхдээ эн чинь өөрөө буцаад дунд сургууль, ахлах сургууль, ахлах ангитэй мэргэжлийн коллежууд дахиад дээд сургууль сурах гэж байгаа яг гол суурь нь болж өгдөг байхгүй. Тэгээд тэрийг алдсан учраас бүх хүмүүс л их боловсралтай юм шиг мөртлөөсөө боловсралгүй юм. Тэгээд тэр айгуу том одоо Монголын боловсролын салбарт тулгамдаад байгаа нэг томоохон одоо асуудал гэж миний хувьд таардаг. Тэгээд одоо юу гэдэг сүүлийн жилүүдэд ирэх хэрэгч номууд те сая зарлаа штэ. Багш бэлтгэх хөтөлбөрт суралцж байгаа одоо багшаар сурж байгаа одоо асуудлыг шийднэ ч гэж байгаа шиг тийм. Гэхдээ тэр чинь өөрөө ингээд багшийн цалин нэмэгдэхгүй болвол хизээч багшуулах хүн олохгүй л байхгүй. Багшийн нийгмийн асуудал шийдэгдэхгүй л бол тэр чадвартай хүмүүс наашаа энэ салбар руу орж ирэхгүй. Тэр тийм одоо гол асуудлуудаа ингээд нэг цогцоор харахгүйгээр нэг жижигхэн нэг гал унтраасан байдлаар асуудал хандаад байгаа нь өөрөө боловсролын салбарт бодлого байхгүйг нь л тод жишээ. Ерөөсөө бодлого байхгүй. Багш нарын нийгмийн асуудал гэдэг цалин ажил амьдралд хүрэхгүй. Тэгээ ерөөсөө энэ боловсролын тогтолцоо маань миний бодлоор чөлөөт зах зээлийн бодлоготой ердөөсөө огтуж байлтай. Яг хуучин коммунист тогтолцоор юм шиг. Тэгээ багш нарын нийгмийн асуудал, цалин бодлолтын аргачлал яг л хуучин тогтолцоор байдаг. Тэгээ Солонгос таар ажил хийж үзээгүй багш хүн гэж өөрөө байхгүй л шүү дээ. Зуны амралтаараа ерөөсөө Солонгос явж ажиллаж байгаа шүү дээ. Хонгороо ер нь боловсролын салбарыг ер нь аав хүний одоо бүгд марах юм алга. Одоо манай хонгорооч аав хүүхдүүдийн мэргэжлийг яаж сонгох вэ? Би одоо хүүхдүүдийн мэргэжлийг өөрийнх нь одоо яг юу хөсч мөрөөдөж байгаа дээр тулгуурлаж хүчлэхгүй. Тэгэхээр тэр чиг хандлагын ерөнхийдөө чиглүүлэх байна. Манай хүү одоо 7 хоног дараа 2 дугаар ингээд төгссөн. Аавтайгаа инженер болноо. Гэтэ захиргаан биш, сангийн инженер болноо. Сангийн инженер. Бас болж байна шүү дээ. Яагаад тэгэхээр манай давхарт байдаг. Тог тасарчаар ерөөсөө манай тус байхгүй болчихсон. Өмнөний ус, хэрэглээний ус. Тэгээ дээрэс нь халаалт болчихсон. Тэгээ ерөнхийдөө хүү бас боддог юм шиг. Надад орохоор ус тасарсан байхад надад орлоо гэж. Нөхцөл байдлаас үүдэж мэрэгчлээс амьдралын шаардлага. Ерөнхийдөө бол нөгөө хүүхдүүдийн боловсролтой тэгж бодож байгаа. Гэхдээ боловсролын салбар одоо ингээд ажлын байран дээр гарч ирж байгаа шинэ залуучууд маань бас айгүй мэдлэг бас төдийлөн сайнгүй байдаг. Одоо захиргааны инженерээр төгсөөд боловсроод гарч ирж байгаа хүүхд ерөнхий мэдлэг байгаа боловч яг мэрэгжлийн мэдлэг нь бас айгүй тутмаг байдаг. Салбар одоо дэвшилтэт технологи хөгжиж байгаа, өдрөөр өргө хөгжиж байгаа энэ үед бас багшийн яг мэрэгжлийн яг хичээл орж байгаа багшийн чадхыг бас сайжруулах хэрэгтэй байна. Тэгэхээр яг ажлын манай инженерүүд бас яг хичээл орж байгаа юм шиг бүрийг анханаас нь дахин заах хэрэг болдог. Яг нөө шинэ технологитой харьцах чадамжтай оюутнууд төгсөж байгаа оюутнууд бас айгүй ховор онл байдаг. Энэ онлыг нь хажуугаар практик гэж байдаг. Практикийн дадлагыг нь яг илүү гоё хөгжүүлж өгөх. Яг аль чиглэлээр ажиллаж байгаа, яг аль чиглэлийг нь ингээд амгаа хөгжүүлэх ёстой. Дадлагынх нь хичээ, дадлагынх нь практикт нь бас зааж өгмөр санагддаг. Өөрөөр хэлбэл ажил олгогч, ажил горилогч буюу оюутан залуучуудын уулздаг цэг боловсролын байгууллага байх хэрэгтэй болчиход байгаа байхгүй. Гадны эрдэмтэн судлаачид Монгол хүүхдүүдийн дунд судалгаа хийгээд Монгол хүүхдүүд 6-аас 9 насны хооронд ирээдүйд хэн болох нь тодорхойлогдож, өгдөл нь өгдөж, өөрсдийнх нь мэдээ сонирхол, үрээлэнгүй орчин төлөвшдөг юм байна л да. 6-аас 9 нас. Би нэг аль номноос үлэн уншиж ирсэн. Тэгээ манад яг энэ төлөвшлийн
одоо зөв хөгжүүлээд, зөв чиглүүлээд тэр одоо ирээдүйд хэн болох төсөөллийг нь тэгээд аажим нас насных нь онцлог одоо хувь хүүхдийнх нь хөгжилтөө уялдуулаад төлөвшүүлээд юм хүчтэй болгох юм тогтолцоо огтгож байхгүй л гэж би боддог. За би бол хайцсангуу хоёрыг бодвол нөгөө динозаврын үеих юм уу? Чи 80 онд. Тэгээд тэр үед чинь багш нар юу гэж хэлнэ, ном нар юу гэж бичин тэрийг л ерөөсөө цээжлүүлдэг. Хүчээр. Тэгээд ягаад чи би тэр асуудалд нь дургуул байдаг байсан. Тэгээд багш нартайгаа бас дугуйхгүй өдөөс нь цор ярина. Гэхдээ энэ багшийн өдөөс дуугардаг хэмбэ чигээд үхтлээс одуулна. Одоо энэ тогтолцоо харьцангуйс ч өөрчлөгдсөн байна. Өөрчлөгдсөн байна. Тэгээ хамгийн гол нь тэгээд багш бол одоо нийгмийн төлөөлөх сэхэтэн хүмүүс. Гэтэл багш бэлтгэх тогтолцоо бас алдагдчихсан. Хөдөлмөрийн үйл дэмж гэж байхгүй. Цалин нэмэх бүрэн дүрэн болцоотой. Тэгээ нэг зүйл дээр миний нэг харамсаад уураад идэг зүйл юу гэхээр боловсролын зээлийн сан. Боловсролын яамны харьяа. Хэдэн мянган улсуудад боловсролын зээл олгосон боловч нэг багш бэлтгэх тэтгэлэг олгоогүй юм билээ. Үүнхээр боловсролын салбар хямралт байдалд орцсны үхээр хүүхэд залуучууд багш болъё гэж хүсгээ очиод байгаа байхгүй. Тэгэл ажлын нөхцөл байдал гар дээр ирж байгаа цалинг нь бодоод үзэхээр энэ бол бүтэхгүй юм байна өө. Багш бэлтгэх тогтолцоо бол үнэхээр алдагч байна. Нийгмийн одоо цаад эдийн засаг санхүүгийн шийддэг тогтолцоо үнэхээр алдагч байна. Би нэг хөдөлмөрийн сайд байхад нэг ийм ажил эхлүүлсэн юм. Эмч багш нарын цалингийн тогтолцоог чөлөөт зах зээл эдийн засгийн чиг баримжаатай өөрчлөө гэдэг. Ажлын хэсэг нь гарсан. Нэгдүгээр эмнэлэг дээр эмч нараас эхэлсэн. Олон улс хоёр цалин тооц гаргачлал бай. Ажлын байран дээр суурилсан. Хувь хүний ур чадвар суурилсан. Монголын нөхцөлд юу гэхээр ажлын байран дээр суурилсан бөгөөд хувь хүний чадамжид суурилсан цалингийн тогтолцоо. Тэгэхээр илүү одоо мотивацийг өгдөж өгдөг. Хүн өөрийгөө хөгжүүлэхийн хэрээр үр дүнд тооцсон цалингийн систем байна гэдэг илүү л дүүр бүтээл гаргахын төлөө өөрөө боловсролын болоо эрүүл мэндийн үйлчлэгээ үзүүлж байна гэдэг чинь бас нэгэн төрлийн бизнес л багхгүй. Зөвхөн ажилтан гэдэг нь биш. Тэр ажлыг эхлүүлсэн харамсалтай дараагийн сайднаараа зогсоочихсон. Тэгээ яа харахгүй бид энэ асуудлыг онцгой анхаарч мөрийн хөтөлбөртөө багш нарын одоо энэ хөдөлмөрийн харилцаа, ажиллах нөхцөл, цалин өссний тогтолцооны асуудлуудыг тооцдог байх. Цалин орлого мэдээ сайтай байх юм бол хүүхэд залуучууд багш болвол байх юм байна гэдэг төсөөлөл угаасаа тодорхой болно. Одоо юу гэж бодож байна? Би нөгөө багш ээжтэй. Манай ээж бага ангийн багш байхгүй. Тэгээд засалцаал заримдаа бас дэвтэр дээр нь хүүхдүүдэд бичээд өгдөг те. Гэсэн гэхээр хамгийн чадвартай хүмүүс нь багш болдог гэсэн. Тэдрийг ингээд тусгаалаа бэлтждэг гэсэн. Тэр нь өөрөө яаж юм гэхээр чадвартай хүмүүс багш болох юм бол бахаал хүүхдүүдийг бэлтгэх суурь бааз. Гэхдээ одоо яаж юм гэхээр нөгөө хүүхдүүд тэр бол нөө социализмын үе шүү дээ. Одоо бол хүүхдүүд мэдээж нөө цалин хангамжаар харна. Тухайн үед бол цалин хангамж сайтай. Зуны амралтынхаа мөнгийг авахд л бараг овоо эдэн төгрөг аваад сайхан амьдрах юм боломжтой байсан үе байгаа байхгүй. Тэгтэл одоо багш нар ингээд зээлээс зээлийн хооронд амьдарч байдаг. Нөө зээлээ төлөхийн тулд солонгос руу очиж ажиллаж идэг. Тэгээд нөгөө нэмэлтээр энэ тэнд ингээд давтлага өгөөд ингээд явъя гэхээр бас болохгүйгээ заасан байдаг. Тэгээд эн чинь нөгөө хэрэгцээ шаардлага нь одоо юу гэдэг байгаад идэг мөртлөөсөө яг тэр багш нарыг ажилуулах
тэр цалин хангамж нь байхгүй. Тэгээ одоо сүүлийн үед бол нэг төлбөрийн тэглэх юм бол багш их болно гэх нэг юм жоохон хөвгтийн үлгэр шиг юм яриад байгаанаас нэг жоохон таалагдахгүй. Тэгээ багш нарын үнэлэмжийг нь гар дээр очиж байгаа цалин бодит цалингийн нэмэгдүүлэх ёстой л гэсэн юм. Одоо тийхгүй л бол энэ багш нар одоо би жишээ нь хийж тийм сая гарan төгрөг аваад тий хүний нэг 40 50 хүүхдийг өдөржингөө нэг ингээд хичээлийн заагаад явах хэмжээний хичээлийг даачдахгүй юм баггүй. Тэгтэл тийм агуу одоо тийм их ачааллыг даагаад тийм хүлээцтэй байдлаар ажиллаж байгаа багш нарынхаа үнэлэмжийг нэмэгдүүлэх бол амар одоо маш чухал асуудал. Тэр энэ дээрээ төрийн тэгээд багш нар ингээд цалингаа нэмгээд шаардахаар мөнгө авахгүй гэдэг. Тэгсэн мөртлөөсөө төсвийн хулгай аягүйх байгаад байдаг. Тэгээ нэг мөнгө бол хангалттай бай. Байгаа шүү дээ. Байгаа. Гагцхүү байгаа намын гишүүнчлийн тоо нэмэгдэхээр тэдэн зориулсан төрийн албан тушаалууд гараад ирж байна. Тэгээд зардал нийт нэг жилийн улсын төсвийн маань 78 орчим гэдэг байна. Тэгэхээр энд бол бид нэг өөрчлөлт хэрэгтэй байна. Би нэг зүйл боловсролын салбартай холбогдуулаад бодож явдаг. Жишээлбэл Финлянд улс сөөб гэдэг чинь сургуулийн өмнөх боловсрол те. Дорож магистрийн зэрэгтэй байх ёстой гэдэг шалгуурыг хуульчилж өгсөн. Тэгэхэд барууны бусад улс орнууд орж исэн байдаг. Гэхдээ одоо багаангийн багшид магистрийн зэрэгтэй байх ёстой гэдэг шаардлага тавьдаг. Бид тэр жоохон хүүхдэд одоо хичээл заах багшид магистрийн зэрэг ямар хамаатай юм бэ гэж шоолж ирсэн. Сүүлдээ Финляндийн боловсролын салбарын хөгжил өөрөө үлгэр дуурай бүхий завгар болд. Одоо улс орныхоо төлөө бэлтгэж байгаа болсон хүчнийхэн чадамж өндрөөр үнэлэгдээд бүгдээр очиж туршлага судалдаг гэсэн. Манайхан ч явж байгаа шүү дээ. Тэ. Тэгэхээр энэ бэлэн ийм загварууд байна. За мэдээж үндэсний боловсролын бодлого гэдэг байгаа нь бид нэр Монгол хүний одоо ахуй нөхцөл одоо Монгол хүний одоо бодвол мэрэгжлийн усууд нь ген нэгч гэсэн бас судлах байлгүй тэ яадаг юм бол Тэр чи бүх юм судалж байгаа. бүх юм гэдэг өв соёл үг түүх талыг судалдаг л байх л да. Тэг ямар тач үндэсний хвслийн захиалгаар мөнгө үүрэг бол би боловсролын талаар ямар ч ойлголт байхгүй. Чухлыг л маш сайн мэднэ. Тэгэхээр улс төрч хүний хувьд би нөхдүүд юу гэж хэлсэн бэ гэхээр за та нар бодлогоо болсвол хажуугаар нь болсууч нь бэлдээ. Миний үүрэг юу гэхээр төрийн үгээс боловсролын талаар бодлого шийдвэр гаргахад одоо энэ үндэсний боловсролын бодлогоо батлуулах гэсэн үг. Боловсролын салбарын төлөөлөл бүхий боловсон хүчнийг устдын үд хаалгыг онгойлгож өгөх үүрэг нь бий байхгүй. Тэр над дээр ирж байгаа. Тэгэхээр ийм л юм харилцан одоо бие биенээ дэмжих хамтын ажиллагаа. Нөгөө талаас би шийдвэр гаргаж. Тэгэхээр миний мэдхгүй нөхөж өгөх нь боловсролын салбарын төлөөлөл бүхий нэг чимэг болж таарч байгаа. Тэгээ түрүү хонгор сулмаанаас үнэн зүйл хэлж байна. Маш олон салбарт ажил олгоч үндэсний үйлдвэрлэгчдийн хамгийн том одоо хоёр л асуудал байгаа шүү дээ. Одоо татвар болон энэ санхүүгийн их хөрсрүүд. Тэгээ нөгөө талдаа чадалтаа ажлын байран дээр шууд уялдсан бэлтгэгдсэн боловсрогч. Одоо бизнесийн байгууллагууд чинь хавсарч боловсролын байгууллагын үйл ажиллагаа явуулаад байгаа. Тэр чинь яаж н асар их цаг хугацаа ална. Асар их зардал гарна. Нөгөө нэгж бүтээгдэхүүний өртөг зардал чинь нэмэгдээд байна. Одоо ингээл томоохон үйлдвэрлэл төр барууны үр хөвтөл сайтай техник тоног төхөөрөмжүүдийг
манайхаа ашиглахыг л боддог. Тэнгүүд политехникийн коллежээс бэлтгэж гарсан нэг инженер техник ажилтны оператор гэхээр нөгөө техниктэйгээ ажиллаж чадахгүй. За буруу зүрх ажиллагаа явуул. Нөгөө техникийн насжилт чинь богисоод эхэлнэ. Сервис үйлчилгээнийхэн зардал нэмэгдээд эхэлдэг. За ингээл үйлдвэрлэл удаашрна. За манай чинь техник хэрэгслэл сэлбэг, захиалга, тээвэр логистикийн асуудлаасаа болоод асар их уддаг. Хил дээр их гацсан. За энэ хооронд ч нөгөө банкны өндөр үүрэгтэй зээлийн тоолорч яваал байдаг. Үргүү салин урсаал байдаг. Тэгээ ингээд үндсэндээ ингээд энэ бүх тогтолцоо маань хийж бүтээе гэсэн болгоныг нэг дампууруулах зам руу ингээд хөтлөөд түлхээ оруулчихдаг. Тэгэхээр яа харахгүй одоо эдийн засгийн бодлоготойгоо боловсролын салбар маань эмээлийн хоёр бүрэг шиг л уялдаж эдийн засгийн салбар нь захиалагч нь нийлүүлэгч нь яа харахгүй боловсрол. Гэхдээ мэргэжлийн чиг баримжаа одоо боловсролын тогтолцоо эхлэхээс өмнөх нь Монголд өвчтэй нэг тийм хүн л бий болгомоор байхгүй. Одоо оюуны хүч гэдэг асар. Одоо жишээлбэл за би Германд магистрийн зэрэг хамгаалсан. Бид нар чинь багада дэлхийн 2 дугаар дайнд Орос ялж Герман хязгаарч будаа болсон гэдэг юм үзсэн шүү дээ. Амьдрал дээр бол будаа л болсон байгаа байхгүй. Тэгээ бүр үнэхээр бүр бөмбөгдүүл болсон. Гэтэл 27 жилийн дараа Мюнхний Олимпик зохион байгуулжсэн. Энэ хэсгийн хугацаанд 27 жилийн дотор буцаад эргээд хүчрхэг ус болсон. Үүний учир шалтгаан нь юу гэхээр ерөөсөө хүний тархинд байгаа энэ мэдлэг чадамж боловсрал хичнээн улс орн устж өгөө болсон ч гэсэн иргэдэн хүчтэй, оюуны хүчтэй байхад ус мөхтгөл байхгүй. Ерөөсөө л мөхтгөл. Тэгэхээр бидний тэмүүлэл зорилго бол иргэдээ оюуны болон эдийн засгийн чадамжтай баян хүчрхэг байх энэ л тогтолцоо. Тэгээч бид улс төр эдийн засаг цэрэг батлан хамгаалахын үед асар их хүчрхэг хоёр гүрний дунд оршдог. Нэг хүн хүчтэй байгаад Монголын тусгаар тогтнол эзээч баталгаажгүй. 3.4 сая 3.5 ч болж байна одоо. Ядаж 3 сая байлаа бид нэр оюуны хүчтэй л байхгүй. Ингэж л тусгаар улсын баталгаа хангалтна. Нэг хүн хүчтэй байгаад нэг намын одоо ноёрхлын тогтолцоороо бид гулсаж ороод нийгэм нь өөрсдөө юм хүлцэнгүй айц давтцсан байгаа цагт Монгол улс хязгаарч өгчгүй л гэж би боддог. Тэгэхээр боловсролын салбар бол бүр онцгой чухал. Хамгийн чухал. Би өнөөдөр энд хэмжиж байгаа шүү. Зөв. Өнөөдөр энд яагаад ирээ суусан бэ гэдэг. Би сайн ойлгоогүй л байгаа юм. Би чиний төгссөн сургууль юм болов гэж бодсон. Энэ улсын сургууль. Сая боловсролын багц хууль хэлэлцэгдээд нийгмээрээ нэлээд одоо шүүмжлэлтэй асуудал болсон шүү дээ. Тэгээд яагаад би энэ улсын сургуулийн гадаа ирээд сууж ийн гэхээр энэ улсын сургуульд сурж байгаа хүүхдүүд ирэх шиг тэдний дуу хоолой болох хүмүүс бас хангалттай байгаагүй. Манай монголчууд одоо монгол хүүхдүүдийн 93% нь улсын сургуульд сурдаг. 7% нь хувийн сургуульд сурдаг. Тэгтэл сая боловсролын тухай хууль дээр яг хувийн сургуульд сурж байгаа хүүхдүүд ирэх ашгийг л ярьсан. Улсын сургуульд сурж байгаа хүүхдүүд ирэх ашгийг ерөөсөө яриаггүй. Эндээс би яагаад энд ирж суусан бэ гэхээр тэгш хүртээмжтэй боловсрол гэдэг зүйлийг бид нар зөв ойлголоо. Улсын сургууль төр өөрөө одоо нийгмийн нийт үйлчлэгийг үзүүлэх үүрэгтэй шүү дээ. Тэрнийхээ хүрээнд энэ боловсролын тэгш хүртээмжтэй байдлыг хайсан энэ зарчмаа алдсан учраас боловсролын тэгш зарчим гэдэг бид нар бодлоготой тусгаагүй учраас өнөөдөр энэ сургууль сурж байгаа энэ улсын сургууль сурж байгаа хүүхдүүдийн нэг ангитай байгаа хүүхдийн тоо багшид ирж байгаа ачааллын тоо тэгээд буцаад тэр хүүхдүүдийн одоо библиэдрийн хүмүүжлтэй одоо бид нар энэ 96 дугаар сургуулийн хажуудлын талбай гарах юм бол одоо барилга байшин бариад эхэлсэн байна шүү дээ. Сургуулийн талбайд хүүхдийн хөл бөмбөгийн талбай зүгээр л ерөөсөн бизнесийн зарчмаар ашиглаа явцсан. Энийг хамгаалж дуурах эцэг эхчүүд нь завгүй байна.
ажиллаад амьдраад зээлээ төлөөд хэдэн хүүхдийн хэдлээ өглөөнөөс өглөө гараад арай орж ирж байна. Тэдний эрх ашгийг хамгаалж дуурхан өнөөдөр ховрхон байгаа учраас би энд ирж суусан. Багш нь бас дуурайд яриад явъя гэхээр одоо нөгөө данхар төрийн дарамтанд өөрсдөө орсон багш нар. Тэгээ шүү дээ. Тэгэхээр одоо цалин мөнгөтэй нэрд ажлын байртай нэрдэг болцоо. Иймэрхүү тогтолцоог л одоо бий болгочтой. Сайн чимгээ хэлж байгаагаар хүүхдүүдийн 93% нь төрийн сургуульд сурж байна гэдэг иргэдийн эдийн засаг санхүүгийн чадамжтай шууд л холбоотой. Мэдээж аль болох л одоо хүүхдээ хамгийн сайн боловсролын үйлчлэг үзүүлдэг газар өхийг л бодно шүү дээ. Гэхдээ нэг их хамгаалан нэг юм ярьсан би буруу ойлгосон байж магадгүй. Боловсролын сайд. Хувийн хвшлийн сургуулиудаа нэг дайн зарлах маяг. Ерөөсөө энэ төрийн өмч сургуулиудын чадaltaй гэсэн багш болгоныг хувийн сургуулиуд аваад байна гэдэг зөвүүцэх байдалтай өгч болгон дээр эснийг би сонсоод их гайхсан. Сонсож би ойлгосон бол нэг хэсгийн би үзсэн. Гэтэл төрийн зохицуулалттай сургуулиудаа хөрөнгө оруулалт хийгээд бодлогын тодорхойлоод өөд нь татах бүрэн дүүрэн боломж бий. Бүрэн дүүрэн боломж байгаа шүү. Нэг хөөх юм уу одоо энэ хувийн хвшлийн төлж байгаа датрын буйнд хангалттай л мөнгө бүрдэж байгаа. Ч одоо 20 гаруй их найдын дотор хураамж хувийн хвшил төсөв бүрдүүлдэг. Зарим улс орнууд чинь төсвийн бүр тодорхой бүр хуулиндаа хувь заагаад боловсролын салбарт хөрөнгө оруулалт гэж заагаад өгсөн. Тэгэхээр төр дэндүүл арчаагүй л байгаа юм л та. Одоо бидний нөгөө монголчууд хамгийн их амьдардаг Солонгос. Солонгос нөгөө нөөт буюу VAT гэж ярьдаг шүү дээ. Тэрнийх нь 1% боловсролтой зарцуулна гэж заасан байдаг юм. А тэнгуут яаж ийм гэхээр нөгөө иргэд нь өөрсдөө төлж байгаа зүйлээс гоё юм сэтгэл хангаж авч байгаа. Тодорхой ойлголттой. Төсвийн зардалын 30% нь боловсролын салбарт зарцуулна гэж заасан байсныг нь аваа ийцэн шүү дээ. Тийм бэл. Тийм. Тэгэхээр нөгөө боловсролын салбараа үнэхээр өөдөн татах гэдэг бол яхаарахгүй тэр нөгөө хөрөнгө оруулалтыг санхүүжилтийг нэмэх ёстой. Ягааваа ийцэн ойлгомжтой шүү дээ. Тийм. Өөрсдөө дуурайгаа намжтайгаа дижих гэдэг. Тэгэхээр 30%-гээ заагаад өгөхөр чинь нөгөө хулгаалдаг юм байна шүү. Одоо бас 30% багшаа ингэж орж байгаа хүүхдүүдийн оюутнуудын тоо өмнөх жилүүдээс 40% буурсан. Багш гэдэг мэргэжлийг сонгож байгаа хүмүүс орчныг нь сайжруулж өгөх. тэгээ сая хэлсэн шүү дээ нөгөө багш нарын дулаагаад байна гэдэг. Үүндээ бол нөгөө яг үнцг нь юу яах хэцүү бах. Бүрхээ аж амьдралыг бодоод хувийн сургуулийг сонгосон. Авж байгаа цалингийн хувьд одоо ойлгомжтой. Дээр хин ч гэсэн амьдралаа бодож шүү дээ. Бичээс бас сайн нэг хэсэг жоохон сошиалар одоо юу яасан байруулсан. Тэр нь яасан гэхээр нөгөө хувийн сургуулиудыг чанар хүртээмжийг нэмэгдүүлж чадах юм бол аянда одоо юу гэдэг хинч гэсэн сургуульд сураад улсын сургуульд сурахтайгаа адилхан юм хөтөлбөр чанарыг хүүхдүүдэд авч жагаад улсын сургуулийг сонгож ойлгомжтой. Тэгтэл тийшээ дайрна гэхээсээ илүү хувийн сургууль биш одоо улсын сургуулийн санхүүжилтийг нэмэх тэднийг чанар хүртээмжийн төлөд өгөх юм бол нөө эцэг ихтэй ирж байгаа тэр санхүүгийн дарамтыг шийдтлээд бид нар бас нэг гой сайхан амьдрах юм нөхцөл боломж бий болох байхгүй юу. Одоо жишээ нь би 4 хүүхэдтэй гэж боддог. Тэгээд ингээд 4 хүүхдээ дөрүүлэнгийн төлөв сургууль сурахыг гэж боддог. Тэгээд 60 сая төгрөг жилдээ. Тийм үү. Тэгтэл хизээч хувийн сургуулийн хүүхдээ өгөхгүй байхгүй. Тэгтэл өнөөдөр ээж аав нар яаж юм тэгэхээр тэдний хүсэж байгаа тэр чанар хүртээмж хүүхдийн тооноос хамаарат үнэхээр одоо хүүхдээ бодоод хувийн сургууль хэрвээ төр улсын сургуулийг сайжруулж чадах юм бол бас гэр бүлүүд дээр ирж байгаа санхүүгийн дарамт дээшлэх боломжтой
үзүүлэлт байхгүй. Тэгэхээр тэрийг бас эцэг эхчүүд хамгийн их мөнгө ерөөсөл боловсролтой зарцуулдаг. Тэгээ сая коронагийн болсон байна л да. Тэгсэн монголчууд айгүй их боловсролыг шүтэх юм аа. Одоо коронагийн дараа бусад орнууд хүүхдүүдээ сургуульд явуулахгүй байх нөхцөл байдал айгүй их болсон юм. Сургуульд явуулж яах юм ч гэдэг юм. Тэгсэн монголчууд болохоор сургууль нь хизээ нэгдэх юм бэ? Хүүхдүүдийн боловсролын асуудал хаяглаа штэ гэдэг ийм гоё хандлагатай. Тэгээд монгол хүн гэдэг бол боловсролыг дахин шүтсэн тийм ээ. Дээдэлсэн тэрний чухлыг мэддэг ийм агуу үндэстэн баггүй. Тэгэхээр төр нь өөрөө энэ дээр бодлогоо зөв боловсруулаад, философи тодорхойлоод яг ямар монгол хүнийг бий болгох гээд байгаагаа хийж чадах юм бол тодорхойлж чадах юм бол энэ 3.5 сая хүн одоо юухан бахард тий. Одоо нэг юм байгаа байхгүй. Дөрөвний хулгай гэсэн би нэг жишээ аваад хэлчих. Ерөөдний сургууль барайгүй. Ерөөдний сургууль барайгүй. Тэгсэн. За тэр чинь 3 гүйцэтгэж компани. Өөрсдөө мэдээж барилгын бизнес хийж байгаа компаниуд ашиг орлого байж л та. Нийлээд тэр сургуулийн төсөв төртөг 11 тэрбум болсон. Гэтэл яг тэр жишг дайны сургуулийг улсын төсвийн хөрөнгөөр барайгүй хэд болно гэж 20 тэрбум төгрөг. 20 тэрбум. Тэ. Жишгээр нь бодоод үзэхэд, сангийн яамны жишгээр бодоод үзэхэд. Тэр 9 тэрбумын нэг лоурийн асуудал байгаад байгаас. За тэр яах вэ? Ашиг нь орцсон дүн шүү дээ. Тэр яах ч бас биш зүгээр. Одоо ийм хулгайтай үр ингээ эвдэрдэг болчихсон. Одоо нэг ийм юм ажиглагдаад байна. Ажиглагдаад очих болоод байна. Өндөр хөгжилтэй улс оронд боловсролын салбарын хөгжлийн дараагийн түвшинд яриад эхэлсэн. Одоо хиймэл оюун ухаан, технологи гэл тэ. Маш гүнзгий бүр шинжлэх ухааны болсон. Манайх ингээд нэг ахмаа асуудал, багш нарын нийгмийн асуудал, сургууль цэцэрлэгийн одоо байшин барилга. Энэ бол ихэнх нь баг мөгөнцсөн байгаа. Одоо будаг нөгөө Тэгээ нэг юм жижиг юм ахмаа асуудалтай зууралтай байдаг. Тэгээ бодлого ч байхгүй. Одоо 20 дугаар 100 дээр л манайх яваад байна шүү дээ. Чи бүгд 21-р зуундаа ороод next level руу орчод байхад бид нар ингээд нэг уул нь энэ асуудлуудыг зэгцлэгч нэг санаанд багтаад байгаа юм л та. Санаад ч багч гэнэ үү? За сайн байна. Санаанд бол багтлаа. Надад бүр яагаад энийг шийдэхгүй байгаа юм аюу сонир. Энэ аюу тийм. Зориуд одоо нэг юм иргэдээ юм нэг юм мэдлэггүй, боловсралгүй, оюуны хүчгүй, өөрсдөө үзэл санааны төлөвшөлгүй байлгах зорилготой юм шиг. Тийм байснаар хэн хождгоо гэхээр нөгөө намчин нөгөө хэд устарч болгосон ч хожддог шүү дээ. Харин эртээр харин нэг зүйлэн дээр ястай их урам авсан. Нөгөө залуучуудтай хийсэн спик ап уулзалтан дээр тийм. Тэгэхэд тэр залуучууд нэг юм гой хүч байна. Итгэл үү тийм. Итгэл. Тэр бол бидэнд залуучууд бодол үзэл лидер шаал өөр гоё. Шаал өөр төш. Тэр уулзалт таалагдсан. Тийм уулзалтыг хэдүүлээ тогтмол хийж явах хэрэгтэй юм бэл. 2 сардаа нэгч байдаг юм. 2 сардаа нэгч байдаг юм тий. Цаашдаа хийх хэрэгтэй юм бэл. Тохоо өгööдхэн зогс гэж байгаа юм уу? Нөгөө зогсож. Яриад яриад ахаар. Тэгээ би бол мэдээж энэ боловсролын салбар гэдэг чинь маш том шинжлэх ухаан. Миний мэддэг юм маруухан. Тэрийг би маш сайн мэдхүүднээс боловсролын салбарт нэг өөрчлөлт шинжилэлт хийчих гэсэн чадамж бүхий нөхдүүдэд энийг улс төрийн нөгөө таалганыг онгоолгоод тэр өөрчлөлт шинжилт их боломжийг нь бүрдүүлэхин төлөө ажиллаж байгаа. Энэ үрээд миний боловсролын мэддэг зүйлс дууссан шүү дээ. За эрүүл мэнд эдэргээд ороод явах өөр байхгүй. Одоо боловсролтой чи эрүүл мэнд холбогдож байгаа шүү дээ. Тэгэлгүй байх уу? Одоо хүүхдийн хүчтэй. Бодож явдаг юм а багтаагаад хэлчихлээ ямар ч байсан. Унтарцны. Үгүй боловсролын салбарыг ярихад дахиад эрүүл мэнд ороод ирж. Одоо ингээд сургуулийн засварын асуудлыг ярингууд ч нөгөө хар тугалахтай будгаар бодохгүй байх. Засварын хаанаас эзээ. Тэгээ ангийн нөгөө агаарын сэлгэлт. За нөгөө бидний яриад байдаг үдийн хоолны чанар, шимтэж жилийн асуудал гэдэг. Тэгээ ингээ харахаар боловсролтой дахиад нөгөө салбар хоолндын уялдаач ахиа гараад ирж байгаа. Тэгээд энэ
эцэг эхчүүдээс сургууль засварын мөнгө татдаг асуудал байна тий. Тэгтэл эцэг эхчүүд чинь татвараа төлөөд идэг. Үгүй яг одоо нөгөө баг санг ер нь бол татахгүй гэж байгаа ч гэсэн татчихлаа. Нөгөө манад чинь ярьж байгаа нь хэрэгжилттэйгээ ингээ зөрдөг нэг асуудал шүү дээ. Тэгэд сая манай хүүхдүүдийн сургууль дээр заал нөгөө нэг юм цементийн шалтгаан байна л да. Тэр бол тэгээд нөгөө хүүхдийн үений асуудал, нурууны асуудал айгүйх яригадаад тэгээ эцэг эхчүүд мөнгө цуглуулад яг олон одоо улсын стандартын дагуу шал авах гээд үтсэн нэг ээж гомдол гаргасан. Би бол тэр ээжийн зөв гэж бодож байна. Бас нөгөө талдаа мөнгө хураалах гэсэн. Осон дэсэн шууд төр засгаа шүүхдэг. Тий. Одоо тэгээд яаж юм нэхэр төр нь уг нь бол энэ үйлчлэгийг хийх ёстой байхад татвар төлчөөд би дахиад мөнгө өгч ийн гэдэг нь өөрөө одоо хүлээн зөвшөөрч болохгүй асуудал гэж бодож байгаа байхгүй. Тэгэхээр боловсрал өөрөө тэр чигээрээ бүх салбарын уялдаа холбоог бадж идэг тийм ээ. Ингээ уйж идэг ийм одоо том салбар. Тэгээд одоо төгсгөлд нь хэлэхэд боловсролын салбар гэдэг бол улс төрөөс ангид байх хэвээр маш имзэг. Улс их орны хувьд одоо нэг халдаж болшгүй нэг юм зүйл гэж байна шүү дээ. Тэрний нэг бол яхааргүй боловсролын салбар имзэг одоо илүү нандин тий. Тэгэхээр одоо энэ одоо зорилго маань яхааргүй нас одоо боловсролын салбарын санхүүжилтийг нэмэх энэ хүүхдүүдийн эрхийг хамгаалах гэсэн ийм асуудал байгаа. Тэгээ хонгороо бас 5 хүүхдийн аав юм бид. Боловсролын салбар дээр илүү боловсролын салбарын боловсролын хэмжээг бодлогыг бас илүү тодорхойлох. Би шум болохоор эдийн засгч, эрчим хүчний салбарын бас л бүгэх салбарын хамтууд маань уялдаа холбоотой. Монгол оршин тогтохгүй шүү дээ. Боловсралгүй хүн мэдлэггүй хүн байх юм бол эргээл иргэшээлд ороод одоо энэ дангар том бүтцийн иргэшээлд орсон л явж шүү дээ. Одоо ерөнхийдөө өөрсдийнхөө дуу хоолойг чөлөөтэй илэрхийлэх эрх чөлөөгөө мэдрээгүй, мэдлэг боловсрлаа бүрэн гүйцэд ашиглаж чадахгүй дарамтанд орсон байгаа. Чиний хэлдгээр эрүүл мэндтэй холбоотой гэдэг чи одоо яагаад энэ сургуулиудыг гадна талын биеийн тамирын талбайг ингээд барилгажуулаад байгааг л би ойлгохгүй байна. Хүүхд чи өөрөөсөө өөрийнх нь эрүүл мэндийн босныг хэдлэх чиглэл нь болохоор хөдөлгөөнтэй эрүүл чирэг байх үүднээс тий булчингийн хөгжил, үе мөчний хөгжил гэж байх ёстой байтал 2-3 ангийг спорт заал руу н оруулаад хичээлээ. Нэг заал багт шүү. Тий. Тэгэхээр чи одоо биеийн тамирын заалтай. Тэгэхээр чи нөгөө хүүхдүүдийн эрүүл чирэг хөгжих болцоог нь хараад шалан дээр 4 анги ордог. Тэгээ сүүлд нь хэлэхэд яагаад татвар төлдгөө иргэд маань төдийлэн сайн ойлгодгүй биш. Татвар гэдэг бол төрөөс үйлчлэгээ авах гэж байгаа төр төгж байгаа төлбөр. Ямар үйлчлэг? Ерөөсөө л энэ төргөнд боловсрол. Дээрээс нь энэ үндэсний боловсролын лүүдийг урьж бүгдээрээ ширээн дээрээ тавьж тойрч суугаад ямар нам төрийн эрх барина түүнээс үл хамааран энэ үндэсний боловсролын бодлогын хэрэгжилтийг тууштай хангадаг байх энийг л хэдүүлээ бүрдүүлэхэд л ажиллах хэрэгтэй. Түр солигдохоор тэр бодлого өөрчлөлт бүх юмнууд нь зогсоод өөрчлөгдөж явждаг. Туршилтын шугамаар ингээд 4 жилээр ингээд боловсролын систем чинь ингээд гажуудаа яваад байгаа. За энэ хэдүүлээ хамтарч ажиллана. Яг үгүй юм тий. Тийм ба. За. За баярлалаа.